За нэг юм хэлэхгүй бол болохгүй нэ. Энэ Ардын намын чагсаалтынхаа аюух гоншгонох юм аа. Тэ? Ард түмэн та хэдийг гуйж Ардын намын чагсаалтанд оруулаагүй шүү дээ. Тэгтэл одоо ард түмнийг төлөөлж, олныг төлөөлж тэнд ажиллана, тим юм руу орж ийж тэ. Тэгээ гоншгоноод одоо тэгээ цалин мөнгөтэй ажилла хаяад ирсэн, байр савгүй ядарчлаа, бараг та нарын төлөө орлоо. За бидрийг янз бүрээр хэллээ, доромжллоо гэдэргээ балан юм яриад байгаа юм аа. Тэ та нар одоо улс төрд орж байгаа шүү дээ. Хөлдөө юм хааш энийг ойлгоод юм те. Улс төр гэдэг чинь бол одоо хэзэнээсэл ийм байдаг бохир заwaan гэдгээрээ алдартай, хил бүг болдог гэдгээрээ алдартай ийм зүйл шүү дээ. Ийм юм руу орж ийж те. Одоо тэгээд бидрээс сайхан гоё юм нэхээд магтаад өг, те эвилээд өг, урайлаад өг гэдэг юм. Сонгогдоочгүй те, суугаачгүй. Тэр судал дээр очиочгүй гэж байгаа бол та нар юу ч хийж чадахгүй те. Ийм юм байхгүй. Тэгэхээр энийг ойлгоо. Одоо миний ард бол танаа намын шүтэн, Монголын маш олон хүмүүсийн хүндэлдэг Сүхбаатар гэдэг хүний хөшөө байна. Харж байгаа бох. Энэ хүн одоо тэр хэцүү бэрх цаг үед таан шиг ингэж гоншгонж ирсэн үү те. Гэтэл та нар энхийн цаг зүгээр гизээ илэг байж дээ те. Зүгээр сайхан чагсаалтанд орж хамгийн хангамж элдв юм сайтай ажил дээр очих чийж ийм юм яриад ах юм аа. Болцгоо. Ард түмэн та нарыг гуугаагүй. Ардын нам чинь магадгүй тэр бурхан чинь та нарт л ийм юм өгсөн те. Тэдэртэй гомд ард түмэн биш. Бити гоншгоноод болцгоо идэх үү.